Заако. Дээл ямар байна? Ястой гоё харагдаж байна. За. Эй, хоёлаа энэ цагаас дараа Монгол дээлтэйгээ шинэлэх нь вэ шүү дээ. Тэгэн дээ. За, би нэг телевизэн мэдээ сонсоохыг заая юу. За. Энэ мөрөө яаж гарах нь зүв байна нэг юм үзээт. За, анаас идчихв дээ хөөе. Юуг нь иддгийг эндээс. Тэгэл харсан бодгоноо идчихэд юм гэж юу байдгийг. Сүлийн идэх гээд байна шүү дээ. Очоч нэг ууцныхаа сүлийг идээс уучих та тулаагүй байна хөө. Пэ үй амба. Аа. Миний хөшөө энэ их сони юм болж байгаа юм байна. Юу? Сайн мэдээ сонссон чинь манай монголчууд энэ цагаан сараар хоёр хуваагдаж шинэлж байгаа гинэ. За. Зарим нь өнөөдөр шинэлээд зарим нь маргааш шинэлнэ гэж байна. Тэгэхээр ерөөсөө би маргааш шинэлээд чи өнөөдөр шинэлчих заа юу? Аа. Би шинэлгээ боллоо. Хөө. Аа. Чи юу ярьж байна хөөш? Гаднаас хүмүүс ороод ирэхээр тэгээ би чамайг юу гэх юм? Унамаг шинэлэхгүй байгаа л гэж хэлэхгүй юу? Тэр чинь юу нэг хэцүү өдөө. Тэгээ гайхаад байвал би гарч ирээд бүр хүч нэмээд өгчгээ. Эх чинь шинэлэхгүй байгаа уучлаарай гэж хэлчихэ тэхүү. Чиний дураар тийм юм гэж юу ахав тэгч. Гэхдээ тэгхгүй бол цаад тул чи яаж ин дээд чүүлэнч тэр доод чүүлэнч тэр хизээ шинэлгээ мэдхгүй цагаан сарын шинийн нэгний өглөө хоёр хуваагдаа суудсан телевизээр өө үгүй маргааш үгүй өнөөдөргээ сууж маргалдаа сууж штэ. Тэгээ юу нэнгий л да. Чи өнөөдөр шинэлэл би маргааш шинэлчих юм бол аль нэг өдөр нь сайн өдөр байж тараад хоёлаа энэ жилдээ сайхан амьдрин штэ. За түүл ингээ заа юу. За. Чи маргааш та шинэлгээрээ шинэл. За тэгье. Би өнөөдөртөө шинэлье. Тэгье. А гэхдээ чи өнөөдөр надад сайхан үйлчлээд өгч. Тэгэхээр чи би шинэлсэн болохоод байгаа юм шүү. Юуг зүгээр орж ирсэн хүмүүс буузван шижиг инжиг бол бэлэг атгийг нөгөө сайн хийж өгөл тэгэл байж л да. Үгүй ээ. Оо бас зөвлөгөө өгье би чамд бахаан зөвлөгөө заа юу. За. За ингэ. За голцсон хүмүүс залуучууд орж ирээл чамтай 1000 төгрөг барьж золгодог штеп. За 1000 төгрөг барьж золгсон хүмүүст нь яах вэ? Үнийн дүнгийнх нь 50% нь таарсан бэлэг өг заа юу. Ёй. За өөрөөр хэлвэл одоо 500 төгрөний бал үзэг харандаа өг. За гурвлангийн нийлүүлээ өгчих үү. Тэгэхээр 1500 төгрөг болчихно штеп. За тэгэнгүүтээ 50000 төгрөг өгсөн хүнтэй яаж бэлэг өгөх вэ? За яах вэ гэхээр 2500 төгрөгний улаан торон телефонууд аваад бэлдээ тавьсан байгаа. Тэрнийг өгөөд заа юу. Тэгээ ирчүүлд нь юу их юм? Адилхан улаан төрхөө гоохгүй юу? Одоо тэгээл эрэгтэй хүнд нэг улаан торон төрхөө маа бэлэг гээд байж ах уу? За хизээ адилхан манай монголчууд нэг нэгнийхээ цагаасараар өгсөн бэлгийг өмсөөл, идлээл, хэрэглээл, зүүгээл явдаг байлаа. Зүгээр ингээл бие биендээ өгсөөр хагалт амжуулсаар хагалт эргэл хүрээд ирдэг үсттэй. Нодны яасан би бэлгэн дээр судалгаа хийж үзсэн шттэ. Дөрөв бэлгэн дээр би тэмдэг тавиад хүнд өгсөн. Яасан? Дөрвөлөө эргээд хүрээд ирсэн надад. Хитий завандаа тэгэл бэлгэн дээр тэмдэгтэй байл сууж идэг юм чи. Битүүний орой тавьсан. Оо, ястаа. Гэхдээ тэгхгүй бол энэ чи хэцүү штэ. За тэгээ бас ингэн миний хөшөө. Аа. Маш хурдан хөдлөн заа ёо. Ерөөсө шуурхаа мэдв. За. Яах вэ гэхээр хүн орж ирлээ. Ерөөсө үгс үггүй цай хийж өгөөл, сүтэ цагаа хийж өгөөл, цай ууж хоромд нь баншаа сэвж гаргаад баншаа тавьж өгөөл. Идээд уусан гут намны альчар өгөөл. За гар баяртай дараагийн хүн ор. Би энэ хоймор сууцсан. За. Тэгэл энэгээр битүүгөө сууцсан багт би яаж за буудаач та буудаач та буудаа дээр буудаа дээр за тагаагаараа тагаагаараа заагаар дараагийнх нь оргөл ингэж байж ах вэ би ямар муухай удаа хөдөлгөөнтэй юм бэ чи хамгийн хурднаараа хөдөллөө би сая хажуугаар нь ямар муухай чанга шарлаа чиний ажил хийж байгаагаа гайхуулаад байгаа юм яагаад байгаа юм ер нь манай энэ гэр бүл нэг л тийм утгагүй болоод байна яа чи ямар ч зохион байгуулалтгүй одоо хин нь удирдах байгаа юм хин нь шийдвэр гаргаад байгаа юм хин нь гүйцэтгэх чи хин нь толгойлох чи хин нь удирдах чи хин нь манлайлах чи юу ч мэдгэдэггүй байна тэгэхээр ер нь одоо хоёлаа ярьж байгаа талуун дээр хоёлаа ингэдэх үү энэ гэрийнхаа удирдахчаа сонгочихэдэх үү өө тгий тгий тэгээ тэрнийхөө үгэнд нь ороо яваа тэхүү тгий за тгий тгээ ер нь ингэ аа би ерөнхийдөө амьдралаа чамайг ингээд базаад ингээд явах уу Амар юм болох шүү дээ. Чамааг базаад явахгүй гин. Юу н яг л энэ гэр доторх базагч чи болоо базагдагч чи би болчихдгий. Аа? Аль овсгоотой сэргэлийн эрдэн мэдлэлтэй намтай нь базээ тэхүү. Үгүй чи заавал чаддаг юмараа базагчаа тодорхойлоод байх таадгий. Би ч гэсэн чаддаг юмараа базагчаа тодорхойлж болно шүү дээ. Йоо но. Миний хайд чаддаг юм юу гэдэг үлээ. Байн одоо байн. Би мэддэггүй. Чи бид хоёрыг хэн нэг юм идэхгүй гэвэл би л базагч болох шүү дээ. Ит хими чи хүн болгоо иддэн штэ хөшөө заа юу. Уу өнөөдөртөө надад нэг хоцоо. Чи хоо я энэ. Ава. Оо миний ах. Ээж хатцээ. Ээж нь энд байж л байна. Өнөөдөр золгохгүй маргааш золгоно гэж юм яриад. Яаж байгаа юм болов? Мэдхгүй ээ. Телевизэн мэдээ үтсэн юм ах уу.
Тэгснээр. За бас ингэ нөхшөө. Оо миний охин ороод ирсэн. Яа, миний охин ямар гоё юм бэ? Ямар сайхан охин төрүүлсэн юм бэ? Би ерөөсөө өнөөдөр шинэллээ. Тэгмээр дэ чи. Охин хараад дарагчглаа. Аав ээж тойрт нэг хэлэх юм байна. За. Өнөөдөр охин найз залуугаа танилцуулсан шүү дээ. Үй, бүргэнтэй болох нь. Дагуулаад ир. Та бид бол тасчаад ир. Тэг. Бүргэнтэй боллоо шүү дээ. Энэ охины чинь хувьд арай эрт байгаа юм биш үү? За чи болоод өгч. Чи надтай хідэн настайтай суулаад ачи. 16 таада. Тэгээд миний хань зүгээр л 16 таада гэд хэлж болдгоо юм уу? Заавал нэг жоохон охин шиг 16 таада. Ийм гоё залуухан ахиж эргэж олдохгүй сайхан насыг ингэж хэлэхгүй бол өөр ямар насыг хэлэх юм бэ хөгшөө? 16 таада. За тэгвэл хоёулаа хийц хүртлэе амьдрах юм. Хоёлаа ер нь бол нэг ер хүртлэе амьдрал тэгэл хоёлаа нэг зэрэг өнгөрөөл өгөөл тэгэл болж штэ. Заавал нэг эртээ юм гин шиг болж хэлэх юм аа нэрэ. Хүү ер нь хараа хийж байгаа хэлж байгаа үгээ гоё ингээд үйлдэлжүүлээд байх юм бол гоё залуухан харагддаг байхгүй юу? За юу 16 тайм шиг харагддаг байхгүй юу? За за за. За хүү нэр өгшөө ингээ. Хоёлаа ерөөсө хүргэнээ орж ирэхэд насаа жоох нэмчихүү. Яаж вэ? Хоёлаа насаа 55 таа гэд авчих. Аа. Тэгэл 55 таа хүн шиг би орж ирэхээр оо миний хүү ороод ирлээ пэ. Ямар сайхан залуу вэ? За миний хүү дэшээс оо. Ой ята. Заавал тэгэж яах гэдэг юм бэ? Зүгээр байгаагаар л баяла та. Тэгэл нэг нас нэмжийн, овор нэмжийн гэл хүргэний ороод ирэхэд нөөдөөс нь аа миний хүргэ ороод ирсэн үү? Муухай. 70 настай хүн шиг яваад штэ чи. 55 гээд багчаа. Ой, хүү ирж штэ. Хүү ороод ирлээ. Энэ ямар өөр юмсэг хүүе? Гадар хуцаа тали өөлдөгчтэй шүү. Тэглээ. Сонгоц сонгоц татсан юм шиг өндөр залуу байна аа. Тийм байна. Сайн байцгаана уу? Сайн сайн байна. Энэ нөгөө нэг хутгны арын гудамжны наанасаа хоёр дахь хашаа мөн үү? Тийм. Мөн. Аа. Би танаа охины чинь найз залуу. Мэдсэн. Сайн энэ чинь яриа зогсчихсэн. Тийм. За. Юу яасангүй юу? Гадаа таарсангүй юу? Тосно гэд гарсан өөрөө чи. Гэхдээ би зориуд нөгөө нэг хойгоор нь тойроод нуугтад ороод ирсэн юм аа. Аа, бас. За, ямар ч байсан эхлээд хатам автагаа залгая. За. За, миний хань залгаа. Амархан сайн байна уу та? Миндээ ямар байна уу? Миндээ сар шиндээ сайхан шинэлж байна уу? Сайхаа. Оо, нөгөө мөнгөө мартчих. Оо. Энэ 100 доллар байгаа. Хүүх, дахиад нэг үсчнэ гэж. Энэ хараа. Ямгүй. 100 доллар гэж чи одоо Монгол мөнгөнд шилжүүлэх юм бол бараг 140 мянга. Дараа нь тооцоо хийгээч чи. Хүүш, миний хүү юу яагаад? Монгол банкны ханшиг үзэх. Хүчин дараа нь. За. Үнтэй сайхан үйлчж, одоо сайхан хаварчж гэнэ үү та? Сайхан үйлчж гэнэ. Миний хүү сайхан шинэлж явна уу? Сайхан. За. Оо ямаа. Мөнгө өгнө гэж одоо хараа зогс. Ямар мангар хүүхэн бэ? Бага бага. Оо тийм байлгүй тийм. Гайхлаа шүү дээ. Би нөгөө бэлгээ өгчөөд мөнгөө мартаад ах юм. Энэ 100 доллар байгаа. Баярлалаа. 280 мянга. Үчи дараа нь. Засу. Зүгээрээ би ер нь гараа дагуулад ороод ирд юм болоо. Намайг хүлээгээд байгаа баха. Үгүй хэрэггүй. Цаадах чи одоохон ороод ир сууж вэ. Яана. Яасан бэ? Энэ нөгөө торон дотор байсан хайрцаг нь хоосон биш. Хоосон? Тийм. Гү наа чуулна би өөрөө. Аа яста гоё юм байна. Манай хүн бүр хөөрчжээ баярлалаа. Би бүр та хоёрын хинжээ гэж бүр заалгуулж хагаад за иймэрхүү би хаатаа улсууд байгаа юм шүү гэж бүр хэлж хагаад захиалж хэлгүүлсэн байхгүй юу? Аа за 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 за. Яана. Яасан бэ? Энэ бүр Багдад олохгүй. Багдад аа. Гү би уулын яг юм тань. Багдад яг таарч хөөрсөн. Би бүр сайн эсгүүрчэн дээр очиод сайн ойлцолч нар оюулсан юм аа. Таны харин яадаг бол гэж яахан санаа зовоол байна. Үгүйрээ таарах бах санаа зовоол. Би ер нь гараа дагуулад ороод ирье. Гадаа даарч байгаа бахаа намайг. Хэрэггүй ээ сууж одоохоо ороод ир тийм ээ. Тий. Тий. Наашаа. Би одоо ороод ирэн сууж. Сууж сууж. Оо тий. Ахта залхаар утсан. За хажууд нь сууч. Оо ангийн хөвгт явам уу? Зээ түлгэн хонь төөс үлдээ хурган хонь хуруу хөвгтөө өвлөө өнтөө дарганд авбөө. Хавртаа халтаа дарган орвөө. Ачлалт аав минь ээ.
Тэлгөө өндөө зүйлтэй. Хурхан хуруу цуцаа зүйлтэй. Ой. Чи би тайрыг золгож авахыг юу н харсан уу? Авга нөхөр хоёр золгож болохгүй шээ. Тана аав чи биш юм уу? Юу вэ? Гүй. Танаа охин чин би одоо чиний ихнэр шүү дээ. Гүй биш ээ ой. Би амдураад ороод ирсэн байх ой. Уучлаарай. Айл амдураад ороод ирчих. Аа? Гүй яах ярахгүй бол наанасаа хоёр дахь хашаа цэнхэр үлдэн хийдэ хаалга байгаа гэсэн байхгүй юу? Тийм юм. За би вэ. Би ямар ч үсэн гарч байгаа жоохон ийшгэнэ яваад үзье. Ээ. Тэг миний хурдын одоо техгүй хадмууч гараа шилээ яваад өгш. Харин тийм ээ хадмуудаа нь хүлээж байгаа. Бушуу яа, бушуу яа. Гэхдээ би нэг $100 бэлгээ авъя. Хадмуудтай золгох өөр бэлэг байхгүй шүү дээ надаа. За, тэрний чинь өгмөргүй байна. Юу гэсэн үг юм? Вэ, яах вэ? Бид хоёр чинь өнөөдөр хамгийн анхны авсан бэлгээ буцааж өгмөөргүй байна. Тийш. За, зүгээр ба та нар хөөе. Ха. Цагаан сарын шинийн нэг нь ингээ барай золгосон бэлгээ буцаагаад авах юм бол гарцны үд нэгдэг гэж хэлдэг юм биш үү? Чи одоо юу вэ? Минчис улаан царайтай юм чи яах нь вэ? За хөөе. Бэлэг аваад ирээ. Би бүр орж ирээд гайхаад исэн байхгүй юу? Гэхдээ яасан залуухан уусууд үлээ эн чи одоо даач манай найз охин надтай танилцуулаа энэ төргээл боддгоо байсан юм а энэ төргээл бүр янз бүрийн бодоод исэн байхгүй юу? За залуухан уусууд вэ гэж өөрөө хэдтэй. Бү би бартаа. Оо. Оо битээрээс ах юм байна. Тий баха хөөе. За бацаанууд яваад бэлэг аваад ирдэ хөөе. Я наач гүн хэлж штэ гарцын үд нэгдэг гэдэг. За зүгээр бай. Тим юм байдгүй ма. Орж ирээд удаагүй байх гэж бодоод өгчгөлдөө энэ. За тэгвэл ингээ. Бэлгний чинь орд бэлэг өгч бал мал ойнс торон төрхөө зөндөө байгаа. Тэ? Юу вэ? Би одоо айлт анхуудаа шинэлж орж ийн бүр хадвин да. Тэ яах нэг бал төрхөө орсон. Сайхан шинэлж гэнэ үү энэ. Ямар галзуурсан биш тэ. Би таадрын бодж байгаа шиг тийм баян дархан хүн биш штэ. Анхудаас би айлгэр болоод админтэ орж үтчихээ би. Хадмуудтай нэг өвгтөө өөдөө харагдахаас би найз нөхдөйгөө малгай толгойг нь гүйж аваад явж байгаа штэ би. Тэр $100 чинь өөр штэ. Цагаан сарын дараа би найзуудтай буцаагаад үгэн штэ тэр чинь өөр штэ. Таавал сар шинийн өдөр хөгшин настай хүний нус нулимс нь гоожулж байгаа хэрэг байсан юм уу доллар юм одоо. Анхудаа би үргэн болж айд орж үтчихээ гэж штэ. За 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 өрөвчлөө өгье өгье өгье. Э таа тэгээ анханасаа тэр айл мэлээ зүв олохгүй яасан. Би яаж мэдвэ тэр. Яваад хоёр дахь ажиг хэрэн дээр ороод ирсэн юм шүү дээ. Аа гэхгүй яах юм чи. Огны наваа зүгж байгаа юм чи ямар ч юм байсан аваад хийж дээ би. Чи тэгээ ер нь эртхэн хүнтэй суучихгүй тэгээл үдийн хүч хүн зоогоод хуураад андуура яваадах юм. Тийш. Би ер нь ямар газар ороод ирсэн юм бэ? Зөвлөгөө өгдөг газар юм уу ааш юм бэ ч одоо тэгч болохгүй ингэч болохгүй гэж би ер нь хизээ хитэн нас хүрээд хинтэгээ гэрлэнүү хинтэгээ гэрлэхгүй байна уу та нарт ер нь падлиж байхгүй шүү дээ $100 нь яасан байх вэ а $100 нь яасан бэ үрцээ за худлаа худлаа та нар ер нь яах гээд байна гүн жоохон уйраад нус нулимсаа үзүүлсэн чинь тэгэл нэг их оодроод байна уу аа чи одоо нэг том бишээ болохоор хүн чамаас айн гэж бодоод байгаа юм биш үстэ чи үгүй үгүй тэгэл чи $100-ыг аваад ирэлтэй би хадмуудтай өгөх гэж зориулсан юм үгүй танд энэ бэлгийг чи өгч байгаа нэг юм штэ их юм аа тий үчи дээрэмч нь хөөе оо та болоо чи дээрэмч нь хөөе ээ ха та яа чи их юм болчихё хөөе би тэр чи арай гэж найз нөхдөсөө зээлж авсан юм хөөе тэр $100 аваад ирэлтэй чи Э хүч гигэн цахаа өдрөө хөөе сүртэй энэ ганц заац заац сүртэй ингэж хөөе хинэн сүртэй вэ би анх удаа би хүнд өгсөн зориулсан бэлгээд би баримаар өгөө чиний амтнаас өгчөөд хүн та нар харин ямар сонин усуд вэ чи өглөө гэж бодож байгаа чи буцаагаад авах гээд байна тий үгүй бодох нэг хэрэг бодит байдал шал өөр өдөн шүү дээ нуу мотор зорж ирсэн модны тайрц чи хоёр хүүхэлдэй чи яах нь хөөе нуу торгоны өөд зүүж өмсгөө тэгэд гадаадын жуулчлал гэлгар утанд хийгээд өгдөг бэлэг шиг нэг аа Нэг бэлэг дурслалын сүвнэр шиг хоёр юм чи одоо яах нь вэ чи? Заха. Миний хадгийг өгчихдөхөө. За байж. Энийг хоёр гурайхалсан юм чи тэр $100 өгөхгүй л яаж хадгач чинь байж байгаа мэдв үү? За. Ямар хөгийн хоёр вэ та хоёр чи вэ? Би өөрөө ороод $100 авлаа шүү аа. Дараад нь битий гэрээс юм хам алга болчлоо энэ төр гэдэг гараа. За. Ямар хөгийн юм үзээгүү царайтай хоёр вэ? Гэхдээ ийм хоёр хүнийг би ёстой амьдралдаа харсангүй. Бүр ёстой чинхнээс гэлгэр утанд хийгээд гадаадынханд барьчихмаар хоёр үгүй юу та хоёр ч удаа. Чамайг олоод авах.
болохгүй чи харъя за. Яас вэ? Бид алт хийцэн байгаа зүгээр. Оо яана. Нөгөө шинэ хүргэнэ мартсан биз дээ. За яг хүмүүс дараа бол эхлээд энэ асуудлыг чи шийдэх юм дүү. За тий. Ээж ява. Оо яа. Охин нь өвөө юм аяртай залгачаад ирлээ. Оо за жилийн жилд төрүүлж очиж залгаад тий. Энэ яас энэ дүүгийн найз нь юм уу? Дараа болно гэсэн. Дараа болно гэсэн. За яас энэ хүн өөдөө ихэрч гин. Вэ нэг хүн ирсэн. За тэгсэн чи аав ч хэрэг бүр зэрэгцүүл зогсчоод базаад байна. Юун хүн бэ? Вэ хэмэдгүй нэ айл андуурж орж ирсэн баха. За тэгснээр орж ирээд ээж бид хоёр чинь нэг баахан бэлэг хатаг өгч ирсэн бол буцаага нөгөөдгөө авъя гээд. Бид хоёрыг чи хоёр бэлэг дурсахлын сүвнэр итэр гээд. Тий. Гэлхар уултанд хийж гадаадынхан дөгнө гэв. Чи дугаа бай чи. За. Чи дугаа заа юу чи. За. Тэгэд яасан гинэ? Тэгээ яах вэ? Аав чинь тэр сүвнэр нүг юм модор зороод хэч бүр юм жичгэ яагав гадуур дэлгүүр дээр хэрэндээ адилхан гэсэн. Чи бид хоёрыг хоёулаа гээд хэлсэн шүү. За тийм ээ. Аав чинь гин. Яана. Мо аав чи хоёрын минь айлгцсан байж шээ. Сар шин олж байгаа чи ямар бэлэг дэмрэлгүй амтсан бэ те? Харин тий. За за энэ явах аав ээч. Өнөөдөр охин нь та хоёртоо нөхөр болох хүнээ танилцуулнаа. Үүе. Одоо ирж яваа завхна гээд бүр сүүт. Одоо ирж гисэн бол одоох. Би Нарэ эрт хүнтэй суух гэдэг юм байна. Чи хиттэй. Ара зургатай даа. Тэгээд. За за за. Өхөө. За нөгөө чи гараад ирсэн. Чи ямар хөгийн хоёр вэ? Хөөх. Гөхөө. Бу яасан өвчтэй хоёр вэ? Яасан? Гү арай гэж ухаж ухад 100 доллар оллоо хөөе. 100 хаа байна. 100 доллар хаа байна. Хаа байна хөө. Хөө ичихгүй юу чи яа? Утлынхаа уламжинд дор дэвсээд нууцсан байж тээ хөөе. Ичээч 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 хөөе. Утлынхаа уламжинд дор бүр дэвсээд идсэн байж тээ. Ямар байлаар энэ 100 доллар нь хаа байна аа? Энэ байж тээ. 100 алга байна, 100 алга байна хөөе. 100 доллар авмаар байна, авмаар байна хөөе. Авмаар байна, авмаар байна хөөе. 100-ыг нь яасан бэ, яасан бэ, яасан бэ хөөе. Цугын хүү хайраа! Хавга! Эний хайр яасан машин хараад ороод ирсэн үү чи? Эний юугаа хийгээд байгаа юм бэ? Юу юугаа гэж? Чи ч өөрөө наанасаа хоёр хашааг өгдөө. Шууд машины гадаанд тавиад ороод ирсэн. Гэхдээ хоёр хүүгийн гурай ахалтсан гар дээр ороод ирчээ. Ямар өрлөөр хоёр вэ? Хөөе, харуу. Миний найз охин маань ирчээд байна хөөе. Хатмууд маань намайг хүлээгээд байгаа хөөе. Шавга. Хатам ичидээ очмоор байна. Шавга. Очмоор байна. Очмоор байна хөөе. Үе тавга. Хатам ичигтэйгээ золгомоор байна. Золгомоор байна. Хатам аав ээжтэй очмоор байна. Очмоор байна хөөе хөөе хөөе. Ямар хүн хоёр гар дээр ороод ирвэ би хөөе. Шууд орж ирэл 100 доллар байсан чи бүр чичээл 140 мянга та орчлоо шүү дээ. Одоо яана яа бүр салгалаа. Нөгөөх нь 100 доллараас 280 мянга таарсан. Монгол банкны ан шийдвэрлээ одоо яадгүй лээ. Базар байна одоо. Юу өгнө гэж бүр чичээ бүр байцал. Ямар хөг. Хүний үг сонсоодгоо. Хоёр та 100 доллар авчиж гарна шүү. Ийм усуудтай хүн. Манай аав ээж хоёр штэ. Эй.
Тэгээ золгочтой таньдгүй юм уу чи хаашаа Бат зурган дээр орж ичээд адилхан бат зурган штэ Цалиараа төлгөө хон төлсөлтэй хурга нь хурас үлдээ юу балаа Тэгс юм уу Тэгс штэ энэ чи талаа юм шиг зүр За ингээд та хоёр минь бэлэг сэлтгүй хоосон ч гэсэн харин ч нэг томатоны хөргөнтэй боллоо За чи бити үгээр идэл агараагүй Надад ямар хүний нүрэлүү зодох хүнээс зээлсэн 100 доллар байх ч биш Энд ямар илүү хөхтэй шаар вэ? За ингээд ачлал тав илбэрэлт ижий минь ээ. Амар шоуч. За. Ээ жаа хоёрыгоо одоо өстө хоймортой суулгая. Аав ээ хоёр минь одоо байрна да. Одоо бүгдээрээ байр байрна да. Юу яа яа? Та суусан дээр баха. Ээ би одоо өөрөөсөө хүний ачуу суучаад юм яриад ах чи ивгүй ш. Аава. Би суучих вэ чи? Чи дугай. За. Чамтай бол өөр өөр ярина шүү. За. Тийм ээ аха. Ээ. Гүнгүн нэг ийм үг байдаг штэ яга. Хизээч салгааргүй сайн найз нөхөд болох усуд хоорондоо нэг хэрэлдэж муудалцаж уулздгаа гэж. Тийм штэ. Бид нар нэг учиртай л олсууд шиг байна да. Би салах юм байл та тэгвэл. Магадгүй. Мэдсэн бол тэгвэл ингэчдэг байж тээ. Хотлоо хотлоо илмэрлт ижи юм нэ. Амир. Ава. Одоо та хүүхдүүд бидэнтэй нэг үгэ хайрлаа. Тийм штэ. Миний хань хоймортойгоор. За ингээд ирж байгаа бар жилдэн илгээрийн ин хамгалан хөрлөөрөн төвшин амгалан миний Монголын ард түмний юу сонсон юм хүнсэн тэтгэлцлийн бүтэх болтугай. Oh, my God.